Сайн бацхан уу үргэлжлүүлээд 6-аас 10 дугаар тесттэй ажиллацгаая. Жия 6 дугаар тест. Дараах хоёр салаалсан түлхүүрийг ашиглан ESE үсгээр тэмдэглэсэн организмуудаас загсыг сонгороо гэж байна тийм. За сэлүүртэй залангайтай хоёр тасалгаат зүрхтэй гэхээр аюу амархан байла. Загас маань шууд A өгөгдлөөр зөв хариулт маань гарч ирж байна. За тэгэхээр бусад хэсүүдийн хэдүүлээ тохируулж үзэх юм бол за сэлүүргүй зүрх нь 2-оос дээш тооны тасалгаатай 2 руу шилжээрээ. За 2 руу шилжсэн чинь зүрх нь 3 тасалгаатай. За 3 тасалгаатай. Тэгээ ус ба хуурай газар сэлэдэг гэж юм тий. Тэнгуут энэ маань 2 нутагтан болж таарч. За дараагийнх нь болохоор зэрэг залангайгүй уушгаар бүрэн амьсгалдаг гингуудаа 3 руу шилжээд 3 руу шинж би энэ хуурай хайрсаар бүрхэгдсэн. За хуурай хайрсаар бүрхэгдсэн өндөг юм уу амьд цолцоо төрүүлдэг гэхээр C дээр мүлхэгч маань орж ирж байна. За биеийн температур тогтмол 4 мөчтэйгээ дөрвөлөө сонгосон чинь би энэ өд сөдөр бүрхэгдсэн гэд гийг өгдөл орж ирлээ. Өд сөд гэх юм бол шууд шувуугаар бодно. За дараагийнх нь болохоор зэрэг өснөөсөөр бүрхэгдсэн гэхээр шууд хөхтөн маань орж ирнэ гэсэн үг хаана тий. Тэгэхээр шинж тэмдгийг ерөнхийдөө бол эсрэгцүүлсэн байдлаар ийм алхам төтөлбөр бичиг ашиглаад бид нэр зүйлийг тодорхойлдог. Тэгэд яг өгөгдсөн байгаа зураг эсвэл одоо тэр тодорхойлох гээд байгаа зүйлээ жишээлх юм бол энд асуултан дээрээ загсыг ч юм уу те эсвэл шувууг гэд ороод ирсэн байх юм бол яг тэр шувуунд эсвэл загсанд байгаа онцлог шинжээл энэ түлхүүрээсээ хайгаад тулгаад ингээд явна гэсэн үг хаана. За 7. Ургамлын эсийн гэрлийн микроскопоор авсан зургийг доор байрлуулва. За давхар мембранд бүтцтэй эсийн үйл ажиллагааг хяндаг хэрэгцээг сонгоорой. За энд эсийн үйл ажиллагааг хяндаг гэхээр манайхан баг гадралчж байгаа байх. Тэгээ дээрэс нь давхар мембрантай гэж ороод ирж байна те. Тэгэхээр эсийн үйл ажиллагааг хяндаг хэрэгцэр бол яалтчгүй бүүн байгаа. Тэгвэл бид нар ESE хүртэл аль нь бүүн бэ гэдгээ олж дуулна гэсэн үг. За мембраны хувьд бол эсийг одоо эсийн эргэтэнцрүүдийг 2 мембрантай буюу давхар мембрантай. За энд маань манай бүүн митохондри хлоропласт орж ирдэг. Эсвэл мембрангүй гингууд. За мембрангүй гэх багш нь товчлчээ. Энд рибосом орж ирдэг. За мөн дээрээс нь центросом нөө эсийн хуваагдлын үед өөрөөсөө эрүүл хувцлаг үүсгдэг юм бий байгаа тий. Тэгэхээр энэ одоо эргэнцрүүдээс бус нь ерөнхийдөө бол дан мембрантай гэж явна гэсэн үг. За дан мембрантай гэд товчилжээ. Одоо хэдүүлээ давхар мембрантай эсийн үйл ажиллагааг хяндаг гэхээр бөөн болчихж штэ тий. Тэгээ энэ зурагнаас хайгаад харах юм бол энэ C дугаартай хэсэг буюу энд байгаа хэсэг маань манай бөөн байгаа. За 8. Дараагаас аль нь прокариот эсийн хувьд үнэн бэ гинэ. За прокариот гэдэг нь болохоор про гэдэг нь өмнө кариот гэхээр чинь карио гэдэг нь бөөм. Өөрөөр хэлэх юм бол бөөмийн өмнөх бөөм үүсэхээс өмнө гэсэн үг. Бактериуд бод ерөөхдөө олорч ирнэ гэж ойлгочих болно. За хүснэгтээс харах юм бол эсийн хан орж ирсэн байна. Эсийн хэмжээ орж ирсэн байна. Рибосом орж ирсэн байна. За ингээд зөв өгөгдлөө хэдүүлээ хай. Бактерийн эсийн ханы найрлагын гол онцлог нь пептидоглик. Тэгэхээр бүгдээрээ A болон B хариултын аль нэг нь гэж шууд харна гэсэн үг. Хитийн хөвчлэн юун дээр ярьдаг вэ гэхээр мөөгөн дээр ярьдаг. Мөөг. Эсвэл нөгөө шавжны гадаад арга хэсгэн дээр ярьдаг тий. Үе хөлтний гадаад арга яс буюу экзоскелет. Целлюлоз буюу эслэг гээд ороод ирэх юм бол ерөөсөө л ургамлын эсийн ханаа бодчих хэрэгтэй. Ургамлын эсийн хан.
За тэгвэл бактери дээр пептидогликан харах нэ. За пептидогликангийн эсийн хэмжээ орж ирж байна. Тэгээд дээрээс нь рибосом орж ирж байна. Тэгэхээр эсийн хэрвээ ингээ хэмжээн дээр эргэлзээд байвал ер нь бол бактери бол жижиг л байгаа. Тэгэхээр жижиг хэмжээтэйгээ сонгоно. Бүр баталгаатай харъя гэвэл бүгдээрээ рибосом харна. Тэнгууд прокариотын хувьд 79-80S гэсэн хоёр төрлийн рибосомыг хоёуланг нь агуулна гэдэг бол өөрөө боломжгүй байхгүй. 80S бол байхгүй. 70S л байгаа. Тийм болохоор бие өгдөл маань шууд зөв болж байгаа. За 1-5 микрометр хэмжээтэй байх нь шүү дээ. За энэ S гэдэг нь Sweetberry-ийн нэгжийг хэлээд байгаа. Өөрөөр хэлэх юм бол рибосомыг одоо ингэж хурдастай центрифугдах үед хэдийн хугацаанд хэр хурдастай ингэж тундасчиж байна вэ гэдгийг одоо хэмждэг нэгж гэх юм уу? Энийг Sweetberry гэж нэрлэдэг. Тэгэхээр 70S гэдэг нь 70 Sweetberry, 80S гэдэг нь 80 Sweetberry бахны. За тэгээ бүр нарийн авах юм бол прокариот дээр рибосом 70S бүтэцтэй байдаг. Эвкариот дээр рибосом 80S бүтэцтэй байдаг. Энэ дээр хүүхдүүдийн хамгийн гол одоо эндүрдэг зүйл нь прокариот дээр ингээд том болон жижиг гэсэн хоёр хэсгээс тогтож байгаа шүү дээ. Тэнгууд том хэсэг нь 50S-тэй, жижиг хэсэг нь 30S-тэй орж ирэхээр 30 дээр нэмэх нь 50 тэнцүү 80 гарах гэдэг байхгүй. Эвкариот дээр бас ингээд жижиг хэсэг нь 80S-тэй, том одоо нэгж хэсэг нь 60S-тэй аваад тэнгууд энэ хоёрыг нэмээд 100 гарах гэдэг. Гэхдээ энэ одоо юу гэх юм математикийн тооцоололоор тэгж шууд нэмж хасаад бодчихдггүй гэсэн үг. Рибосомыг бүхэлд нь тунцжуулахад 70S-тэй байдаг бол зөвхөн жижиг энэ нэгж хэсгийг тунцжуулахад 30S-тэй байдаг. Эсвэл том ингээд нэгж хэсгийг дангаар нь тунцжуулахад 50S-тэй байдаг ч юм уу. Тэгэхээр Sweetberry гэдэг бол шал өөр хэмжээ баа шүү. За мөрийн буюу пептидогликан гэж орж ирж байсан те. Тэгэхээр энэ нь хаана вэ гэхээр энэ мембраны бүрхүүл болон эсийн хан хоорондын юм дундах зоноаз одоо тэр дундлын бүс энд манай пептидогликан маань орж ирнэ гэсэн үг хаана шүү дээ. За ингээд 8-ын бие өгдөл буюу прокариот эсийн хан нь пептидогликан агуулдаг эсийн хэмжээ 1-5 микрометр, рибосомын хувьд 70S буюу 70 Sweetberry нэгжтэй байдаг нэ. За 9 зурагт эсийн гадаргуугийн мембранаар ионуудын шилжилтийг үзүүлсэн гинэ. За 1 дугаартай хэсэг. Тэгээд энд нэвт сүлбсэн интеграл ургаар одоо уурган сугаар 2 болон 3 дугаартай орж гарч байгаа юм чиглэл. За тэгээд 4 дугаартай эсээс гарч явж байгаа ийм сум байна. За энэ саарл өнгөтэй хэсэг бол тэр жигтэй манай эсийн мембраныг харуулсан байна. Энэ мембраны дээд тал нь бол эсийн гадна тал, доод тал нь эсийн дотор талыг илэрхийлсэн зураг байх нэ. За биднээс яг юуг асууч вэ гэхээр өгдөл байна те. Эсийн дотор талд калиум ионы концентрац их. За энийг шууд бичээд явчих. Эсийн дотор калиум концентрац их. Тэгэхээр гадна талдаа эсэргээр гэсэн үг. Калиум концентрац бага гэсэн үг шүү дээ. За дараагийнх нь талаараа үзрэг эсийн гадна талд эсэргээрээ натрийн ионы концентрац их. За энд натри их байх нь шүү. Тэгэхээр дотор талдаа яах нь вэ? Натрийн ионы концентрац бага гэсэн үг. За энд үзүүлсэн зөөгч уурга нь натр болон калиум ионы концентрацийн эсрэг шавуургын үүрэгтэй. Тэгэхээр манай энэ хэсэг гэсэн үг те. Эсрэг шавуургын үүрэгтэй. Асуулт калиум ионы шилжилтийг аль сумаар харуулсан байна вэ? За ямар шилжилтийг бүгдээрээ ялгаж харах ёстой вэ гэхээр калиум ионы диффуз яг тэр сумнуудаас алингээр нь илэрхийлүүлсэн байгаа юм бэ. За калиум ионы идэвхтэй зөвөрлөлт алингээр нь илэрхийлэгдсэн байгаа юм бэ гэдгээ ялгах хэрэгтэй. Бид нар 9-р дасгалыг ажиллахын тулд юуг сэргийж санах вэ гэхээр идэвхтэй болон идэвхгүй зөвөрлөлтөө санах хэрэгтэй. За энд идэвхтэй зөвөрлөлттэй. За энэ дээр болохоор идэвхгүй зөвөрлөлт маань орж ирнэ гэсэн үг. За яагаад энэ маань чухал вэ гэхээр бид нар ер нь ингээд тогтоочвол аюу идэвхтэй гэхээрээ бүх зүйлээ өөрөө хийн. Бүх зүйлийг өөрөө хийн. За дээрээс нь энерги зарцуулдаг. Гэт ойлгочвол зүгээр. Өстой муха бичлээ уучлаарэ. За идэвхгүй зөвөрлөлт гэхээрээ энерги ашиглахгүй аяндаа явагдана гэсэн үг. Энерги зарцуулахгүй. За Q гэх багш нь
товчилчээ. Тэгээд аяндаа явагддаг процесс. За ямар үед аяндаа идэхгүй зөвөрлөлт явагддаг вэ гэхээр яг энд харагдаж байгаачлан концентрац ихтэй байгаа талаасаа багатай байгаа тал руугаа мембраны хоёр талд тэнцэл үүсэх хүртэл шууд ингээ градиентийн дагуу молекулууд маш шилжин хөдлөн гэсэн үг байхгүй юу. Тэгмээд энэхүү шилжин хөдлөх процесс маань яах нь чөлөөтэй шууд мембраны давхар явуулж болох нь те эсвэл сувгаар болон зөөвч уургаар хөнгөвчлсөн диффуз маань явагдаж болно. Ийм онцлогтой байх нь те. За тэгтэл дараагийнх нь талаараа зэрэг идэвхтэй зөвөрлөлт. Идэвхтэй зөвөрлөлтийн хувьд бидүүлээ зөвөрлөх чигийг харахаар бага концентрацтай хэсгээсээ их концентрацтай хэсэг рүүгээ градиентийн эсрэг чиглэлд зөвөрлөлтийг явуулна гэсэн үг. За ингээд харангууд бүгдээр яах вэ гэхээр калиум ион маань гадна талаас дотгошоо орж ирэхийн тулд идэвхтэй зөвөрлөлтөөр зөвөрлөгдөн гэсэн үг байна шүү дээ. Дотор талаас гадагшаага гарахын тулд идэвхгүй зөвөрлөлтөөр зөвөрлөлтөн гэсэн үг тий. За тэгээд эндээс хэдүүлээ харах юм бол идэвхтэй зөвөрлөлт маань ерөнхийдөө л ийм уурган сувгуудаараа явчихж байгаа. Диффуз дээр болохоор уурган сувг ашиглаж болно эсвэл шууд мембранаараа гарч орж болж байгаа. За одоо энэ дээрээ тулгуурлаад калиум ионоо харъя. За калиум ионы диффуз гэхээр сувгийн уураг ашиглахгүй нэгдүгээрт, хоёрдугаарт диффуз гингууд шууд ихээс баруун гэдгийг санах хэрэгтэй. Ихээс баруун концентрацийн хувьд. За тэгэнгүүт эндээс яг ихээс баруун гэхээр калиум ион чинь гадна талдаа биш дотор талдаа их гэсэн. Дээр тодтогч яшин калиум эсийн дотор их байдаг. Тэгэхээр идэвхгүй зөвөрлөлт буюу диффуз нь эсийн дотор талаас гадагшаага зөгдөж явах ёстой гэсэн үг хана шүү. За ингээд хүснэгтийн AU эсвэл DU гэдэг сонголт гарч ирж байна те. За дараагийнх нь хэдүүлээ калиум ионы идэвхтэй зөвөрлөлт гэхээр бага концентрацтай байгаа хэсгээсээ за энд бага концентрацтай байгаа буюу эсийн гадна талаасаа их концентрацтай байгаа эсийн дотор тал руугаа орж ирэх ёстой гэсэн үг. Тэгэхээр багаас их рүү буюу нэг төрлийн идэвхтэй зөвөрлөлт явагдах байгаа учраас энэ сувгаараа дамжин. Тэгэхээр гаднаас дотогшоо орно гэсэн үг шүү дээ. Тэгэхээр 3 дугаартай маань зүг болчихж байгаа байхгүй юу? Энэ гадна талд байгаа бага хэмжээний калийг дотогшоогоо оруулах ёстой. Тэгэхээр энэ бол идэвхтэй зөвөрлөлт. Харин дотор байгаа их хэмжээний калийг гадагшаага диффузээр гаргана гэдэг маань өөрөө идэвхгүй зөвөрлөлт байна. За ингээд 9-ийн D хариулт зөв болж тарлаа. Янз бүрийн ийм схем орж ирэх юм бол энэ өгдлөө ашиглаад схемээ зөв тайлж унших нь аюул чухал ахна шүү дээ. Энэ дээр багш нь ажиллах дараалал юу гэсэн мэхээр калиум маань дотор талтай их вэ нү гадна талтай их вэ нү те. За тэгвэл их бага ялгасныхаа дараа диффуз чинь ихээс баруун идэвхтэй зөвөрлөлт чинь багаас эхлүү гэдэг дээрээ тулгуурлаад тэгээ асуултаа ажиллаа. За 10 3 өөр нөхцөлд энзим дурвалын хурдыг хэмжихэд гарсан үр дүн графикаар үзүүлв. За эхлээд хэдүүлээ графика ойлгоё. Y тэнхлэг дээр урвалын хурдыг X тэнхлэг дээр субстратын концентрацийг за үргэлжилсэн зураасаар болохоор зэрэг ингибитор үйлчлэегүй. Одоо энэ бол ингибитор буюу ферментийг сатуулагч гэсэн үг. Энзимик гэсэн үг тийм. За тэгэнгүүт X болон Y гэд хоёр төрлийн ингибитор. Тэгэнгүүт энэ хоёр маань хоёр өөр газ. За ямар ялгаа гарч ирж ийм вэ гэхээр бидний гол ажиллах ёстой ялгаа бол энэ бол инхибитор буюу сатуулагч байхгүй нэ. Гэтэл X дээр яасан бэ гэхээр сатуулагчтай урвалын хурд нь доошлцсон мааз. Гэхдээ төгсгөл нь анхны энэ ингибиторгүйтэйгээ огтлцсон мааз дээ. Энэ юу хэлээд байна вэ гэхээр Vmax буюу энэ чинь энэ тэнхлэг дээр урвалын хурдыг харуулсан байгаа тий. Тэгэхээр Vmax өөрчлөгдөөгүй гэсэн үг. X бодисын хувьд. За Y бодисын хувьд болохоор зэрэг Vmax нь бүр тэрээ доор хүртэл ингээд доошлцсон мааз. Тийм болохоор Y дээр яасан бэ гэхээр Vmax нь буурсан гэсэн үг. За одоо тэгвэл хүснэгтэй хэдүүлээ тайлч уншия. X бодис маань яг ямар төрлийн ингибитор байсан бэ гэдгийг олж илрүүлэх нь. За ингибитор дотор 3 төрөл байдаг. Эхнийх нь болохоор зэрэг өрсөлдөөнд. Яагаад гэвэл энэхүү өрсөлдөөнд сатуулагч маань
идэвхтэй төвтэй очиж холбогддог тул субстраттайгаа хэлбэр нь нэлийн ойролцоо байдаг гэсэн үг байхгүй юу. Тэнгууд тодорхой хэмжээний субстратыг гаднаас ихээр нэмээд өгөнгүүт өнөө өрсөлдөөнд сатуулагчийг түрж гаргаад урал буцаад хэвийн буюу Vmax-та хүрж болно гэсэн үг байхгүй юу. За ингээд хэлэнгүүт та бүхэнд маань X сатуулагч яг ямар төрлийн сатуулагч байсан бэ гэдэг нь маш тодорхой болж байгаа. За дараагийнх нь болохоор зэрэг өрсөлдөөнд бус сатуулагч гэдэг. За бус гэд багш нь товчилжээ. Тэгвэл өрсөлдөөнд бус гэдэг нь субстраттай ижилхэн хэлбэргүй угаасаа тийм байх ч албагүй. Яа тэгэхээр тухайн ингибитор заавал идэвхтэй төвлөө очиж суух шаардлагагүй. Аль нэг одоо энзимийн өөр хэсэг дээр нь очиод холбогдчихно гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр энэ төрлийн сатуулагчийг өрсөлдөөнд бус сатуулагч гэж нэрлэдэг. Тэгэхээр энд 1000 субстратыг нэмж хийсэн ч гэсэндээ уралын хурд дахиж ахихгүй гэсэн үг. За одоо X үү Y үү гэдгээ дотроо төсөөлөөрэй. За дахиад нэг байдаг төрөл нь үл өрсөлдөөнд гэд орж иртий. Үл өрсөлдөөнд. Энэний яг нөгөө нэг онцлог нь өрсөлдөөнд бусаасаа юугаар ялгаатай вэ гэхээр заавал энзим болон субстратын комплекс үүссэн байхад холбогддог. Ийм нэг онцлогтой байдаг. За одоо бүгдээр X бодисыг тодорхойлох гээд үзье. Тэгэхээр X бодис гэдэг бол түрүүн хэлсэнчлэн яг энэ хэсэгт тодруулж яг шин энэ хэсэгт Vmax маань очоод яг ижил түвшинд оцсон шүү дээ. Тийм болохоор энэ нь өрсөлдөөнд сатуулагч гэдгийг илтгэж байгаа байхгүй юу. За манай зөв хариулт нэг бол B, нэг бол D гэж тарах гэдэг тийм. За идэвхтэй төвтэй холбогдно гэсэн. Тэгэхээр B маань зөв баг гэдэг. Энд бол холбогдохгүй гэдэг маань худлаа олчод байна тийм. За ургалын дээд хурд буюу Vmax өөрчлөгдөхгүй. Энэ бол зөвтэй. Яа тэгэхээр түрүүний энэ хэлсэн энэ цэг дээр манай нөгөө X бодистой буюу энэ өрсөлдөөнд сатуулагчтай уусамлын Vmax нь ямар нэг ингибитор байхгүй ургуулынхаа Vmax нэг цэгт огтлцсон. Тийм болохоор энэ маань өрсөлдөөнд сатуулагчаа гэдгийг батлаад байгаа юм аа. За 10-ийн зөв хариулт B байлаа. За энэ дээр багш нь нэмэлтээр өгөх онлайн тайлбар нь болохоор зэрэг Михайс-Ментний тогтмол буюу KM гэдэг яг юу юм бэ гэдгийг тайлбарлаж өгье. Тэнгууд альва энзимийн Vmax-ыг яг 100% шууд тэдгээ гаргахад нэг төвхтэй идэг. Тэнгууд энэ энзимийн судалгаан дээр ямар одоо тоог ашигладаг вэ гэхээр ургалын тэр Vmax-ийнхаа ургалын дээд хурдныхаа 2-1 буюу тал хүртэл хэдий хэр хэмжээний субстрат шаардлагатай вэ гэдэг энэ субстратын хэмжээ бол Km тогтмолоор орж ирж Km-ээр орж ирж байгаа. Дараагийн нэг онцлог зүйл нь Km бага байх тусмаа тухайн энзим субстраттай ингэж холбогдох чадамж нь өндөр идэг. Affinity ихтэй гэж ойлгож байна. Гэтэл эсвэргээрээ Km утга ихсэн штэ. Тэнгууд холбох чадвар нь буурчдаг юм онцлогтой байхгүй. Тэнгууд бид нар энэ Km утгыг ашиглаад тухайн энзим хэр зэрэг идэвхтэй байгаа юм бэ гэдгийг нь тодорхойлох боломжтой болж байна гэсэн үг. За энд түрүүн багшийн тайлбарлаад исэн өрсөлдөөнд буюу компетитив сатуулагч. За энэ дээр энэ хараа субстрат болон дарангуйлагч сатуулагч маань хоёулаа яг ижилхэн хэлбэрт дааз тэнгууд идэвхтэй төвлөгөө субстратаас төрүүлээд очиж суучнаа гэсэн үг байна шүү дээ. За дараагийнх нь болохоор non competitive буюу өрсөлдөөнд бус сатуулагч. Энэ тохиолдолд заавал энд ирж холбогдох идэвхтэй төвтэй холбогдох шаардлагагүй энзимийн өөр хэсэг дээр нь очиод холбогдчихдог. Тэгээ ургалын хурдыг буруулна гэсэн үг байна. Өөрөлдөх юм бол идэвхтэй төвийн тэр катализ явуулах урал явуулах тэр идэвхийг нь бууруулцдаг байна шүү дээ. За uncompetitive гэдэг нь үл өрсөлдөөнд сатуулагчаар явж байгаа. Тэнгууд энэ зураг дээр маш сайн анзаарах юм бол энзим болон субстрат маань тусдаа байх үед энэ сатуулагч маань очиж холбогдоогүй бааз. Тэгээд заавал энзим субстрат хоёр маань комплекс үүсгэсэн үед манай энэ сатуулагч маань очиж холбогдчихж байгаа байхгүй. Тэгэхээр энээсээ хамаарат өнөө сатуулагч нь яг ямар төрлийн сатуулагч юм бэ гэдгээс хамаарат Km утга өөрчлөгдөхгүй юу гэдгээр ялгаатай, Vmax өөрчлөгдөхгүй гэдгээрээ ялгаатай байдаг. Тэгээд яг ингээ анхааралтай төвлөрөөд унших юм бол үнэхээр ойлгомжтой. Өрсөлдөөнд дээр түрүү хэлсэнчлэн субстрат нэмээд хийчихээр Vmax чинь хэвийн түвшинд өвчтөг учраас Vmax өөрчлөгдөхгүй. Km утга бол ихсэхээр нөгөө субстраттай холбох чадвар буурна гэсэн үг шүү дээ. Яагаад гэхээр субстраттай өрсөлдөх нөхдүүд байгаа учраас тэр нь сатуулагч нь төрүүлээд очиж суучна гэсэн үг байхгүй. За өрсөлдөөнд бус дээр болохоор яаж ийнвэ гэхээр Km утга өөрчлөгдөхгүй. Тэгэхээр
субстраттай бол энзим зүгээр ингээ холбоно. Гэхдээ урал явагдахгүй. Тийм болохоор Vmax маань буурдаг. За үл өрсөлдөөнт дээр болохоор зэрэг K-мото буурдаг буюу тухайн одоо субстратыг энзим холбох affinity ихтэй хана шүү дээ, чадамж ихтэй хана. Гэхдээ Vmax маань буурдаг. Өөрөөр хэлбэл комплекс маань түгжигдээд тэгээ тэнд одоо тэр хурцлах процесс маань явагдахгүй гэсэн үг хана шүү дээ. За энэ хүснэгт дээр илүү ойлгомжтой байх юм болов гэд ихсэх буурах гэж сум юм дүрсэн тэмдэглэгээр ерөөхдөө бол тэмдэглэсэн байгаа. Тийм болохоор ойлгоход илүү хялбар байх бах. Тэгээ мөн дээрэс нь иймэрхүү графикууд айгүйх орж ирдэг. Тийм болохоор яг ямар төрлийн график орж ирж байгаа нь те эсвэл K болон Vmax утга өгдөнгуудаа өрсөлдөггүй талаар асууж болно шүү дээ. Аль төрлийн садуулагч вэ гэдэг асууж болно шүү дээ те. Яг саяны багшийнхаа тайлбарсныг ойлгочихвол юм бол ер нь иймэрхүү садуулагчтай асуул бол амархан. 10 дахь асуултын хувьд X бодис бол өрсөлдөөнд садуулагч байлаа. Энэ мэт илүү их мэдээлэл авахыг хүсвэл суугаад аваарай. Бүгдээ амжилт. Bye.